my ever being very courageous. In fact, most of the time I feel like a mouse. Can the qualities of love and meditation turn even a mouse into a Buddha? Би амьдралдаа ихэвчлэн яг хулган шиг зориг зөрөхгүй байдаг. Би хизээд үргэлжид зоригтой байж чаддаггүй. Энэ мэдлэг, энэ бясалгал хулганыг хүртэл буддаа болгож чадах уу? Certainly. Гарцаагүй чадна. This knowledge would turn Энэ мэдлэг mud into gold, шаврыг алт mouse into a болгоно. lion. Хулганыг арслан болгож You чадна. know, a child saw a cartoon Хүүхдүүд or some Google-тэй picture үздэг штеп. that someone with a beard and a hair came and turned somebody into a frog. Тэгээд нэг тэр номон дээр нэмүү Google-тэй дээр нь гардаг нэг урт сахалтай юм цагаан хувцастай хүн ирээл нэг хүүхдийг мэлхий болгож хувиргаад идэг. So when that family came here yesterday, Надтай өчигдөр the нэг гэр бүл child saw me and started ирж crying. тэгээд тэр хүүхэд намайг хараад уйлаад And that boy said to Dad is going to turn me into a frog. I don't want to go. тэгээд тэр хүүхэд уйлаад аавдаа хэлсэн ааваа энэ хүн намайг мэлхий болгочвол яах юм бэ гэд. The Buddha is present even inside a mouse. Буддаа хулганы дотор ч оршдог. The nature of Buddha is everywhere. Буддагийн чанар So definitely хаасайгүй. it can blossom. Huh? Тэгэхээр тэр цэцгэлэх нь гарцаагүй. My dearest Guruji, can you please talk about self-effort and effortlessness? Хүндэт гүрүүжи та хичээл зүтгэл гаргах болон хичээл зүтгэлгүй How байх can we move into энэ талаар one тайлбарлаж from өгөөч. another? Хичээл зүтгэлтэйгээс яаж хичээл зүтгэлгүй рүү шилжих вэ? Very simple. Маш энгийн шүү Coming to дээ. the hall is your effort. Энэ ангид ирэх нь танаас гарах хичээл зүтгэл. And when you come and sit here, it is all effortless. Тэгээ та энд нэгэн ирээд суудсан бол ямар ч зүтгэл хэрэггүй. You don't have to do anything. Та ямар нэг But зүйл to хийгээд reach here, you have to шаардлагагүй. make some effort to Гэхдээ come. та энд ирэхийн тулд зайлшгүй хичээл зүтгэл гаргах шаардлагатай. Got it? Ойлгосноо? Got it. Ойлгосноо. See, it's your effort to open the windows. Цонхыг онгойлгохын тулд та хүч чармайлт гаргана. But the breeze comes by itself, light comes by itself, Гэтэ тэр гэрэл, тэр сэрүүн агаар air comes by. өөрөө л орж ирдэг үсттэй. Similarly, when you Яг have been үүнтэй here адилаар effortlessly, Та энд байхдаа ямар ч you get хичээл so much зүтгэл energy and then you хэрэггүй. go out Та and энд хичээл зүтгэлгүй байх тусмаа илүү их эрч хүч энергийг цуглуулж яадаг. put your effort Тэгээ та эндээс гарахдаа хичээл зүтгэлээ мөн гаргана. and do what you need to do. Тэгээ юу хийх хэрэгтэй? Тэрийг хийхдээ хичээл зүтгэлээ гаргана. When you are acting, put 100% effort. Та аливаа зүйлийг үйлдэхдээ 100% өөрийгөө зориулж үйлд. And when you are resting, Харин амарч totally let байхдаа go. бүрэн дүүрэн сулар, тайвшир. Life is a combination of both. Амьдрал энэ хоёрын л хослол байдаг. That is where most people miss the point. Яг энэ дээр л хүмүүс их алдаа гаргаад байдаг. Either they keep putting effort all the time or Эсвэл тэд нар цаг үргэлж бүх зүйлд хичээл зүтгэл гаргаад байдаг. they be so lazy and don't put any effort at all. Эсвэл юунд ч хичээлгүйгээр идэхгүй байдаг. No, life is a combination of day Амьдрал and бол night. өдөр шөнийн хослол шүү дээ. Sleep and activity, Унтах ба ажиллах энэ хоёрын л effort and хослол. effortlessness. Хичээл зүтгэл гаргах болон сул орхих энэ хоёрын л хослол байдаг. The whole universe is going to end. We are all going to die. So Энэ хорвоо ертөнц нэг л өдөр дуусна. Бид нэг л өдөр үхнэ. what does it matter whether we do all this or not? Тэгэхээр бидэнд энэ бүхнийг хийгээд байх ямар шаардлага байгаа юм бэ? Why you spend all your time and energy helping others? Та яагаад энэ бүх цаг хугацаагаа энэ их эрч хүчээ бусдад туслахын тулд зориулж байгаа юм бэ? Энд багш эхлээд өөрөө асуултаа уншиж байгаа шүү. Тэгээд дараа нь өөрөө хариулж байгаа. My dear,
хонгор минь If дээ. you ask the clouds, why do you rain? Та үүлнээс чи яагаад бороог And оруулд юм why бэ do you гэж асуух уу? shine? Нарнаас чи яагаад цацардаг юм бэ гэж. The river, why do you flow? Голоос чи яагаад урсдаг юм бэ гэж асуул юу гэх. What it would say? Тэд нар юу гэж хариулах бол It's my nature. энэ чинь миний чанар шүү дээ. Би ийм л мөн чанартай гэж тэд хэлнэ. Someone asked me, what is your motivation? What motivates you to do all this? Таны яг сэтэл танд нэг ингэж хөдөлгөх энэ хүч юу байд юм бэ? Та ямар хүчээр энэ бүхнийг хийд юм бэ гэж надаас асуудаг. I said, you need motivation if something is not in your nature. Тэгэхээр би юу гэж хэлдэг вэ гэхээр та өөрийнхөө мөн чанар биш тэр зүйлээ хийхин тулд танд тэр гаднаас сэтэл хэрэг болдог юм аа гэдэг. Motivation is short-lived because it Тэр is гаднаас ирж байгаа сэтэл урам зориг бол богино л хугацааных. an external Ягаад гэвэл stimulus. тэр чинь гаднаас таныг An өдөөж imposed өгч байгаа юм. activity. Тэр яг танд оноогоод өгцөн тийм үйл учраас та тэр хийхээс өөр аргагүй гэд үүрэг даалгавар мэт хийдэг учраас тэр. Sun does not shine because it is imposed activity. Нар тийм үүрэг хүлээсэн болохоор л гэрэлтэж байгаа биш шүү It дээ. shines because it's its nature. Ягаад гэвэл нар цацарч гэрэлтэх нь өөрийнх нь мөн чанар учраас л тэгж гэрэлтдэг. It can't but shine. Тэр гэрэлтгэс өөрөөр байж чадахгүй. You get sick and tired when you go out of your nature. Та мөн чанараасаа байгаагасаа өөрөөр байх үедээ л та өвдөж яадаг, асуудалд учирж яадаг. Or when you don't know your nature. Эсвэл та өөрийнхөө мөн чанарыг мэдэхгүй үедээ мөн тийм асуудалтай учирдаг. So you do everything by your nature, then there is no problem. Тэгэхээр хэрвээ та бүхнээ өөрийнхөө мөн чанарын үүднээс хийх юм бол ямар ч асуудалтай тулгархгүй. So helping is your nature. You can't Тэгэхээр бусдад туслана гэдэг нь бидний л мөн чанар. but help. Бид туслахаас өөрөөр байж чадахгүй шүү дээ. Whether the world lives for 1 day or 1 millennium, it doesn't matter. Та энд 1 жилч болдог бай, 1 өдөрч болдог бай, 1000 жилч болдог бай. Тэр цаг хугацаа ямар ч хамаагүй. Time and space does not matter. Тэр орон зай, цаг хугацаа энд огт хамаагүй. For you to express your own nature. Та өөрийнхөө мөн чанарыг илэрхийлэхэд чинь цаг хугацаа мөн орон зай огтоос хамаагүй. Got it? Ойлгосноо? Why is it I don't cry even when someone very close die in the family? Манай гэр бүлийн хинэгнээс хамгийн ойр дотны хүн маань хүртэл нас ороход би ойлгохгүй байна. Яагаад вэ? I lost my dad last week, Би but өнгөрсөн 7 хоногт аавыгаа алдсан. I didn't shed a tear yet. Гэтэл би огт нулимс унгаагүй. Am I Би stone-hearted? ийм чулуун зүрхтэй юм уу? Don't judge yourself. Өөрийгөө битгий шүү. You didn't cry. You didn't cry. And Уйлаагүй бол уйлаагүй л биз. that's it. Тэгэл болоо. Doesn't matter. Хамаагүй шүү дээ. That you are aware of the knowledge that everybody is going to die anyway. Хизээ нэгэн цагт бүгд л үхэн гэдэг мэдлэгийг мэдж байгаагаас л хойш Somewhere it didn't strike a chord. зарим үед энэ тийм чухал биш л байсан биз. Maybe sometime when you feel grateful, you may get some tears. Гэхдээ магадгүй та заримдаа дэндүх талархлыг мэдэрсэн үедээ та уйлж болно шүү дээ. Or you may just feel peace. Эсвэл магадгүй та амар амгаланг мэдэрч There could be болно. many reasons. Sometimes there are particular nadis in the system. When they open up only, you start crying. Тэнд олон шалтгаан байгаа. Заримдаа яг тодорхой наадинууд нээгдэж байж л уйлдаг. If they don't open up, then you don't Хэрвээ cry. тэр наадинууд нээгдээгүй бол уйлдаггүй. Not that you are stone-hearted, you are bad. Та муудаа биш, та чулуун зүрхтэйдээ биш ээ. Not at all. Тийм биш шүү. That's what happens in the Kriya also. Sometimes Тэрэд ч гэсэн ийм зүйл болдог шүү дээ. people start crying Зарим нь and laughing. уйлдаг, эсвэл зарим нь инээгээл Doesn't need хөхрөөл. to happen to everybody. For Энэ бүх мэдрэмж хүн болгонд мэдрэгдэх албагүй. someone it happens, someone it doesn't. Заримд нь Both are тохиолдно, okay. заримд нь тохиолдохгүй.
I really like the practice of meditation. Би энэ бясалгалд үнэхээр дуртай. And it bothers me when people seem to worship the Guru. Гэхдээ энэ гүрүү гэхэд ингэж шүтэж дахиад байгаа надад тийм одоо сонин санагдаад ах юм аа. Can you explain the purpose way of thinking about a Guru? Тэгэхээр энэ гүрүү гэдэг ойлголт түүний зорилгын талаар та тайлбарлаж өгөөч. You know, it's a cultural thing. Энэ үрдэл тийм соёлын л асуудал л да. People come and touch the feet and bow down. Хүмүүс ирээл бүхийж мөргөөл нөө хүлэнд хүрдэг тийм ээ. Хүлнээс If you go to Japan, they боw bow down Японд half. очих юм бол If you go to Япончууд хагас бүхийдэг. Yeah, Харин та they bow энэтхэгт down ирэх юм бол full. энэтхэгт бүрэн доошоо бүр хөл хүртэл бүхийж мөрөгдөг. It has become a habit. Энэ яг ийм зуршил болчдөг тэдгээр хүмүүст. Whenever they see any elderly person, Ахмад настай хүмүүсийг хармагцаа grandfather comes home, it's duty for everybody to bow гэрт down. ирэхэд л яг Grandmother, зуршил болцсон шууд л очиод мөрөгдөг. mother, Эмээ, ээж, family, гэр any бүлийн saint гишүүд comes, ямар нэг anyone comes. гигантэн ирэхэд It has become a habit. яг ийм зуршил болцсон шууд очиод мөрөгдөг ийм зуршил. They even do to politicians. Заримдаа бүр улс төрчдөд хүртэл мөрөгдөг. They'll see in many states people just go and bow down to politicians. Зарим мужид ингээд улс төрчид ирэхэд очиход л хүмүүс ингээд шууд мөргөөд эхэлдэг. It is a cultural thing. Энэ үрдэл ийм соёлын л асуудал. And I have been saying people many times, no. Би ингээл хүмүүст ихэмчлэн л үгүй хэрэггүй гэл хэлдэг. People listen to me for a few minutes, Тэгээд then хүмүүс намайг again they хэдхэн go. минут л сонсоод their тэгэл own. удаагүй л буцаал мөргөөд It's a эхэлдэг. habit. Энд чи яг юм зуршил болцсон I байхгүй юу? mean, you should see in India, it's very difficult sometimes. Энэтхэгт бүр энэ талаар энэ байдал ингээд заримдаа маш их одоо асуудалтай байдаг. There were many police also who were trying to control the crowd and everything. Жишээ нь ингээд олон цагдаа нар цуглаад тэр нөгөө цугларсан хүмүүсийг өөрсдөө ингээд зохицуулах гээд байж байгаа юм. The policemen hold the crowd back. Цагдаа нар ингээд тэр цугласан хүмүүсийг хоош нь түлхээл ингээд And I get into the car, Тэг намайг they машинаас forget гараад they are ирэнгүүт policemen. нөгөө The цагдаа policeman starts bowing down. цагдаа нөгөө зохицуулж исэн ажлаа мартаа цагдаа нь өөрөө надад мөргөөд эхэлдэг. And when policeman starts bowing down, Цагдаа нар маань өөрсдөө мөргөөд эхэлдэг. you can imagine what Та happened to the crowd in the back. Тэгээд They нөгөө цагдаа нь мөргөөд эхлэхээр нөгөө хойно нөгөө цугларсан олон хүнд юу болохыг та fall on төсөөлж top of them. бүгд л мөрөхөөсөр аргагүй л. Recently it happened. Саяхан нэг Once ийм I was зүйл getting in the болсон. car, the Би нөгөө policeman was машинаас very angry at the гараад crowd, ирсэн trying to чинь нэг hold. цагдаа тэр цугларсан олон хүнийг зохицуулах Them гал back. наашаа цаашаа түлхэлцээл байж But then when байсан. he saw me, Тэгээд тэр he цагдаа намайг did харангуйтаа the pranam. What happened? His hat flew on one толгой side. нэг тийшээ нөгөө His stick went on the Барьжсэн other саваа side, нөгөө and he тийш hardly явнаар could get up, баг ингээ босгоо мартаал gather мөрөгсөн. his stuff. Тэгээ нөгөө цугларсан хүмүүс бүр Then юм he замдаа turned back and наадагдаад. was angry at the devotees. Тэгсэн чинь нөгөө цагдаа босоод буцаж эргэж хараад нөгөө хүмүүс рүү чинь баахан уурлаад And that was a scene, I tell you. 1 minute he was angry at them, and then he нэг минутын өмнө нөгөө хүмүүс рүү тэр цагдаа ууралж looked исэн at me, байхгүй started юу? smiling. Тэгснээ над руу эргэж харснаа инээгээл мөргөн. I tell you, it's a big comedy show. Бүр нэг сайхан тийм инээдмийн шоу шиг юм болдог. Машин The шоу. way our volunteers behave, too in our big satsangs and big Тийм том сатсааны үеэр манай сайн дурын big ажилч gatherings in India, they'll hold the chain. ингээд гинж And they'll say, бариад тэр нөө "Move." цугларсан хүмүүсийг бас ингээд зохицуулах гал Move, яваараа move. They are яваараа looking at холдороо me and холдороо shouting, яваараа "Move, яваараа move." гэж натруу хараад яваараа Sometimes if you яваараа look гэж. back, there is nobody behind you. Тэгээд нөгөө цугларсан хүмүүс байгаа юм бах гэд нөгөө хүмүүс чи эргээ харахаар ард нь хинч байдаггүй тэл гинжээ барчил яваараа гэж. Because they're already, it's all cordoned off. Найдвал аль хэдийн өнөөдөр хамгаалтын бүс тууз муза татцсан байгаа байхгүй юу? They are holding the hands and moving. When people are in love, the way they express their love and Хүмүүс хайранд байгаа үедээ тэр хайраа gratitude,
тэр хайраа, тэр Has талархлаа no rules, has no илэрхийлэлт нь ямар regulations, ч дүрм журм гэж has байдаггүй. no Ямар limits. ч хязгаар байдаггүй. I have never said to anybody anytime, bow down, fall at my feet. Би хизээч хүнд ч миний үлмэд мөргөө гэж хэлж байгаагүй. Absolutely not. Огтоо But it's a cultural thing, even in Taiwan, in China. Тайванд, Хятадд ч гэсэн ингэж бүхэж Other мөрөгдөг. Энэ ерөөсөө л тийм соёлын тухайн газар орны соёлын It just асуудал. happened. People just, that's the way to greet. Ингэж л мэдчилдэг. They never shake hands, Бид but нар they гар do this, touch the барьдаггүй, feet. харин хөлөнд And нь we have хүрдэг. all grown up doing that. As soon as in the morning, first thing you have to touch the feet of the mother. Тэгээ бид хүүхэд байхасаа л яг энэ ингэж мэдчлээд сурчсан. Өглөө сэрэнгүүтэл ээжийнхээ үлмэд хүрдэг. Go and bow down to mother and father. Ээждээ бүхийдэг, If you had a аавдаа fight with бүхийдэг. her, then also because of the habit, I'm going to bow down. Тэгэд ээжтэй хэдий муудалцсан байсан ч гэсэндээ өглөө сэрэнгүүтэл би нэрэ мөрөх ёстой штэ гэж очиж. And she'll say, no use in bowing down. You don't listen to me. Чи тэгээ надад мөрөхөө мэдчихсэн маань миний үгийг сонсохгүй л байсан гэлээ ээж нь. Of course, in the West, it looks little appalling to people. Мэдээж барууныханд бол яг энэ соёл ингэж бүхэж мөргөөд байгаа нь баг зэрэг төвхтэй эвгүй юм шиг So what are they санагдаж байна. doing? Because it's not in the Яг cultural л энэ tradition. тэдний соёл уламжлалт байхгүй учраас Same in the шүү дээ. East when they see people kissing each other. So there are different cultural differences and Энэ different дорндынханд ч гэсэнтэй ингээл би бинийгаа үнсэж мэдчилдэг бас. Places. Тэгэхээр өөр газруудад ингэж өөрийн ёс уламжлалаар мэдчилдэг. in some villages, in some towns, small towns in India. Энэтхэгийн зарим суурин жижиг If you хотуудад go as a guest, they та тэнд worship. зочилж очих юм бол тэд таныг маш их хүндэлж танд сүсгэлдэг. They wash your feet. Таны Every хөлийг guest угаана. Бүх is called зочдод God. тэгж Say, ханддаг. Бүхэл зочдыг бурхан гэж үздэг. God, my dear God, oh, please come, God. Оо бурхан ирлээ, бурхан тавтай морилоорой гэж. They'll worship every guest as a God, Бүх зочдоо яг бурхан мэт сүсгэлдэг. Бурхан гэж үздэг. and they put the plate and then they feed you Тэгээ food. танд And сайхан whatever зоог they have, they бариад юу first feed you. байгаагаа танд And they ask эхлээд you, what зориулдаг. can I do for you? Тэгээд би таны төлөө юу хийх вэ гэж асуудаг. My God. The Бурхан минь. address is like that. What can I do for you, my Би God? танд юу хийх вэ бурхан минь гэсэн тийм хандлагатай байдаг. Яг тэгж л ханддаг. Very innocent people, so Маш pure in their ариун heart. цэвэр And they have no fear. зүрх сэтгэлтэй ямар ч айдасгүй тийм гэнэн цайлган хүмүүс байдаг. You know, the guests are welcomed in terms of God. Зочдыгоо бурхан гэж үзэж хүндэлж байгаа юм. Тэгж хүлээж авч байгаа юм. Said, where does God reside? Say in the mother, in the father, in the teacher, and in the guest. Тэгэхээр эцэг эхээ багшаа зочдоо ингэж бурхан гэж үзэж байгаа юм. And treat all of them as the messenger of the divine. This is Тэднийг яг Тэнгэрлэгийн элч гэж үзэж яг тэгж ханддаг. the first lesson a child gets. Яг ийм л хичээлийг хүүхдүүд анх хүлээж авдаг эцэг эхээсээ. Анхны хичээл нь энэ. Learn from your mother, learn from your father. Эцэг эхээсээ сурдаг Learn эхний from the хичээл нь энэ хүндлэл байдаг. Learn to honor everybody. Бүхнийг хүндэтгэх үүнийг сурж авдаг. And then honor the environment, honor the trees. Тэгээд байгаль орчноо хүндлэн, модыг хүндлэн. If you want to cut a tree, Та мод тайрна first you have to гэвэл take permission from the эхлээд tree. модноосоо зөвшөөрөл They say, авдаг. I have to cut you, but pardon me, but I'm going to plant 5 saplings of your family. Би чамайг тайрахаас өөр аргагүй нэ, намайг уучлж өшөөгөөрэй. Гэтэ би яг чиний энэ төрлөөс чинь 5-ыг тарина, шинээр тарина гэж хэлдэг. So then they used to cut the tree. Тэгээд тэгжиж модыг The same тайрдаг. practices are present in all Aboriginal people all around the world. Яг ийм уламжлал ер нь дэлхийн эргэн тойронд байгаа уугуул хүмүүст яг байдаг. Тухайн газар орныхон уугуул иргэдэд нь яг л ийм хүндэтгэлтэй байдаг байгаль орчинд. To some extent, they also do this. When you Ямар cut нэгэн хэмжээгээр яг ийм уламжлалтай the байдаг. tree, they have to take permission. Модыг They тайхтаа are зөвшөөрөл best авах гэх. conservators of nature. Тэд бол байгалийн шилдэг хамгаалагчид.
They preserve the nature. Тэд байгалыг авч үлдэж If you see the хадгалж байгаа юм. aboriginals Та дэлхийн өнцөг буланд байгаа уугуул иргэдийг хараарай. in North America Хойд or Америкийн in Australia, New Австралийн Zealand, уугуул иргэд, some Шинэ parts of India, Зеландын энэ нутгийн they зарим all have хэсгийн similar traditions and cultures. They do same things. яг л иймэрхүү ёс уламжлалтай байдаг юм. Honor the nature, Байгалыг хүндлэх, honor the mountains, уулсыг хүндлэх, honor the rivers. And so Гол you мөрөн don't хүндлэх. exploit the nature, but make use of it with gratitude. ингэж хүндлэх, талархах сэтгэлтэй хандахад та байгаль орчин хизээч одоо цөлмөн мүлжин гэж байдаггүй. It simply shows that fullness of your heart. Энэ нь ердөө таны сэтгэлийн бүрэн дүүрэн л илэрхийлж байгаа энэ их хүндэтгэлээрээ. At a particular festival in India, all the instruments are honored. Энэ итгэгт бүхэл багж, тоног төхөөрөмж, машин техникүүдийг хүндэлдэг тийм баяр байдаг. Or worship. You know? Scissors, knives, Хутаг, scooters, and скутер, cars, and машин, buses, and trucks, lorries, everything. ачааны машин, тэрэг. Because see, you have been of great help to me all the year. Ягаад гэвэл энэ олон жилүүдэд тэдгээр зүйлс бидэнд маш их тусалж өр өгөөж өгсөн гэдэг. They honor you. Ингэж тусалсан болохоор би чамайг хүндэлж байна гэж тэдгээр зүйлстэд илэрхийлж байгаа юм. You know? Sense of honoring. Энэ Suddenly the хүндэтгэх whole мэдрэмж universe becomes alive and full of life. You don't see it as a dead object. та аливааг ингэж хүндэтгэх мэдрэмжтэй байхад ямар ч объект биед амьд мэт танд санагддаг. Яг нэг өхмөл объект биш. You have an emotional feeling, attachment. Та тэдгэрийг мэдэрдэг, тэдэнд татагддаг. You know, it happens automatically. Ийм зүйл цаанаасаа хар аяндаа л болдог. Naturally. I heard that in California Би Калифорнид couple- нэг зүйл болсон гэж сонсч ирсэн. got divorced, Нэг хос салсан. and then the бүлийн whole хоёр. fight was about. They went to court За тэр хоёр about the шүүхтэр chair очсон. they have been using for the past 40 years. За тэгээ шүүхтэр ямар асуудлаар очсон бэ гэсэн чинь сүүлийн 40 жил хэрэгэлсэн тэр сандлаа хэн авах вэ гэдэг асуудлаар The шүүхэд man ханд. used to use the chair for 40 years, За нөхөр нь болохоор тэр сандлыг яг 40 жил хэрэгэлсэн. and he was so attached to Тэгээ the тэр chair. сандландаа маш He could let дуртай. go of his wife, but not the chair. Тэгээд тэр эрэхтэй нөхөр нь эхнэрээсээ салахад бэлэн байгаа хэрнээ сандлаасаа бол салахгүй гэж байгаа. And the chair belonged to his wife. Гэтэл нөгөө сандал нь болохоор нөгөө эхнэрийнх нь байдаг. Эхнэр нь So авсан. she went to court for the chair. Тэгээд тэр эмэгтэй сандлаа авахын тулд шүүхт хандсан байна. You start respecting, honoring, having a sense of attachment to objects. Тэгэхээр та тэр бит зүйлсэд ингэж татагдаж тэдгэрийг мэдэрч тэдрийг амьд гэж үздэг. Around you. Giving that a little more authenticity, validity, make it a little more sacred. No, Тэднийг ингээд баг зэрэг тэднийг нэг амьдлаг, амьтай гэж үзээ. Тэнд ач холбогдол өгөөд тэднийг нэг ариун нандан гэж үзэж байгаа юм. and Багахан that all хэмжээнд. these things in the universe is worth honoring. No, Яг гэвэл энэ дэлхийн бүхий л зүйлийг одоо үнэлж хүндлэхээс өөр аргагүй юм аа. knowing that it all belongs to God. Ягаад гэвэл энэ бүхэн Бурхны учраас тэр. It all belongs to that one Энэ бүхэн Creator. тэр л нэг бүтээгчийн бүтээлүүд. This is the method of ancient rishis, the way of the ancient people. Эртний хүмүүс ингэж л амьдардаг байсан.